За, hi guys, in who wore what content өнөөдөр хөөрхөн Хулантайгаа зогсож байна. Бид нарт outfit-наасаа танилцуулаач. За, ягаан хувцаслаарай гэсэн учраас надад байгаа цорын ганц ягаан цамцаа өмссөн. Энэ болохоор Агаар гэдэг брэнд байсан байхгүй юу? Гүмүда дээр одоо бараг 7 8 жилийн өмнө байдаг байсан брэнд. Тэгээд одоо болохоор discontinued байхаа больчихсон. Тэгээд ийм хөөрхөн хонхнуудтай, тэгээд өмдөө болохоор санахгүй байгаа маа. Санахгүй ч болох. Хүүхэдтэй болохоосоо ч өмнө өмсдөг байсан. Тэгээд одоо буцаад энэ өмдөндөө орсондоо их happy байгаа. Загварт нь нэг чухал ач холбогдолтой биш. Энэ өмдөнд би буцаад багтсан гэдэг нь чухал байгаа. За, тэгээд доошоо гутал болохоор сая event дээр ингэж нөгөө нэг чимэглүүлсэн. Бүр ямар хөөрхөн юм бэ? Бантик мантиктай. Тий. Цүнх болохоор Pauline, Mini Simon, Cry Baby. Чи юу лээ? Give all my love to you. No, Labubu биш, Cry Baby. Тэгээ Cry Baby дотроо энэ чинь Give all my love to you. Oh. Oh, so cute, so cute. Эмэг болохоор нүү нэг Сөүлд ингээд гудамжинд ингээд доошоо орчихсон аймар их эмэгтэй дэлгүүрнүүд байдаг штэ, тий. Тэндээс айгүй хямдхан авч ирсэн. Нэг 5 6 мянган вон л байсан байх. Аа, бөгж бол миний хурмын болон сүйн бөгж. That's it. Okay. За, өстө хөөрхөн харагдаж байна. Хуландаа баярлалаа. Баярлалаа.